Хайртайхан батата төрсөн өнөрийн барийн мэндийг хүргэе гэсэн хүндэтгэлийг цариулан уламжлалгаар дахин залгасарууга хайртайханда гэргээ бацэцэг хуу таваа жаргал охин анх цая анх тулнаас наавда хандаа гэсэн хүндэтгэлийг зариулахаар залгаж байгаа. За самбана сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. Сайхан Бата мөн үү? Мөн байна. За Батада өнөөдрийн онцгой сайхан өдрөөр орчлон хорвод хүмүүн зээг олон мэндэлсэн гүндэтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгсдөг өдөр гал халуун баярын мэндийг танд хүргэе. Баярлалаа. За гинтийн бэлэг сэтгэлийн зацал удастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас эдгэж байгаа болов уу гэж бодож байна. Та хамгаалж байгаа хүн байна уу танд? Манай эксперт хүмүүсээс нь болоод байна. За тэгэлгүй яах вэ? Хайртай хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. Бид рүүс нь холсон жаргал хов тавилангаар хонгорч хамтаагаан бие учирсан хоёр биендэн ижилдэн дасаар хос ваган шиг амьдралыг уралсан түүртэжгүй чаг нурундан үүрсэн төшиг тулгууруулсан хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэн чан чамда нард хорвоод мэндэлсэн нандин сайхан баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлэн хүргэе. Хандаа маш ихээр хайртай шүү. Мөн ажлын өндөр амжилтыг хандаа хүсье. Маш ихээр хайртай ханигаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Чи минь амьдралынхаа гэр бүлийнхээ бахархал энэ хорвогийн хамгийн сайхан хань хамгийн сайн аав бол чи минь юм шүү гэж хүндэтгсэн таны хайдан хайртай гэргийн бац эцгээс мөн хямралаг тэнгэрлэг цаг золбоо амьдралын бахархал аавда төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү ааваа гэж таны үргэлжлэл ханагар сайхан хүү даваа жаргал охин анх цая анх туул нараас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Баярлалаа. За тэгээд энэ л торгон мөчмөн дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа та хайртай гэргийдээ болон өөр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийн танугийг энэ мөчөд сонсъё. Хандаа хайртай шүү. Гурван хүүхдтэй бас хайртай шүү. Чилээ да. За тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун зацлыг танд зориулаад өгөрэй гэж хүссэн байна. Уцаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсороо энэ сайхан дууг бэлэг булгаад өгөрэй гэж хайртай гэргийгээс нь хүссэн байна. Баярлалаа. За ороод ирэхэд чинь дүүрдэг шүү биднийгэр. Орчлон дуулдсандаа талархдаг шүү хувь тавиланд. Одоо ч чамдаа дурлсаар л байдаг шүү. Хани минь хоосонгоос дүүрэн хүртэл хайрлсан. Хоёроос өнөр болтлон амьдрсан. Харахаас халамжлах хүртэл дүссэн. Хадуугаас зөөлөн хүртэл уусгсан. Амьдрал чамаас минь өрөвсөн ч аз чавайг минь орхисон ч амьсгал минь сүүлийн удаа тасартал амнаас минь гарах үг хэзээ чаврахгүй. Би чамдаа хайртай. Өчнөө ханласан үрийн их чамайгаа бодолд омродох юмдаа үнэн чин хоёрхан сэтгэлдээ ичяа болцоо үрийн ганцхан түшиг минь чи зүудэнд дамжлэхээ хайраараа нартыг нэглэлээ хань минь би чамайгаа хайрлаад жаргах юмсан дахин сэтгэлтэй үрийнхээ өдрийг хоёу згсээ
Өгөөшгүй хайрын өнөм өнхийн эзэн минь өөцхөн жаахан өрсөхийн үүр тулах багна минь эрээн тавранд амьдралыг төрдөлгүй давах хүч минь эргэх хорвоогийн хүрдэнд чаргаж нийлсэн заяа минь нууж гонгсон нулимсыг минь асуулгүй мэдих сэтгэл минь нууцхан үнгийн хэлдэрхийгч хамтдаа хуваалцах зүрх минь андуу эндүү чирлэг тэгшилж бөглсөн тавилан минь алгхан дэлхийн бөөрөнд хайраар гагнагдсан хань минь нард уссан гэрт үзмжийн гайгуулга цэцэг шиг нандин хайрыг чинэлчэнд өнөд дэлгэрч явна бид түшиг минь тулгуур минь чамда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе хайртай шүү бид төрөөс Өрхийг өрөө татсан Нэгийн хосоны газыг наранд өргөж тэгсэн Саржидийн саалтанда бивинэ алдарсан Сайхан насны түшиг минь чи саланд даажидхээ Харна энэши нартэгэ нэгэлэзэ Ханны би чамаага хайртад жаргах юмсан Харна энэши нартэгэ нэгэлэзэ Ханны би чамаага хайртад жаргах юмсан Цэдгээр амьдрал наз ширгал хэвэлэр бол энэ ертөнц хорвоогийн хамгийн дэгшдэлгэр дүүрэн жаргал өхнийг өрөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа баяртай. Сэтгэлийн нандин бидгийг эрхэмлэн дээдлэн байж хандаа хүндэтгэн зариулсан хайртай гэргээд нь болон үргэлжлэл урсан үрсдэн энэ ертөнц хорвоогийн хамгийн гайхан дэлгэр дүүрэн дэгш жаргал өхнийг дээдлэн хүндэтгэн өрөн хүсье.